18-19 их 80 төгрөг гэж байгаа. Одоо ингээд зарим хүмүүс одоо их төсөвтөлчлээ гэдэг ингээд гаслаад байгаа. Тэлсим ерөөсөө байхгүй шүү дээ. Монгол төгрөгөөр 3.5 их 80 төгрөгөөр тэлж байгаа юм шиг мөртлөө нэг Америкт доллар шилжүүлэхээр нөгөө нэг 5.4 тэрбум доллар хэврэл байж байгаа шүү дээ. Эдийн засгийн гол үзүүлэлтүүд чинь тэр Америк доллар хэмжиж байгаа шүү дээ. Монгол төгрөгийг хэмжихгүй байна. Монголчууд дотроо бол хэмждэг. Тэгээд энэ нэг үг байдаг шүү дээ. Нөгөө нэг гутрын хүмүүсээр тоо буу бодвол гэж. Энэ гадны байгууллагууд бол биднийг шоолж байгаа байх л да. Энэ монголчууд дэндүү готрон юм а гэж. Асар их потенциалтай. Мэндлийн үйлдвэр системийн 106 элементийн 80 нь Монголын хөрсөнд байдаг. Хөрсөн дээр болон дээр байгаа баялгаараа дэлхийд эхний нэг 10 хэд ордог. Ийм их потенциалтай. 30 жил одоо өнөөдөр 33.3 их 80 юу тэрбум долларын өртөө болсон. Ийм л суулж байна шүү дээ. Тэгээ одоо энэ би бол энтэй бол санал нэгдэхгүй байна. Энэ болж байгаа үйл явдлуудтай. Тэгээ би энд ажлын хэсэгт хэд хэдэн санал бичиж өгсөн. Энэ Монгол улсын 2023 оны төсвийг за тэр зардлын хасга болъё. А орлого нэмээд одоо тэр алдагдлыг батлах боломж байна гэдэг. Алдагдлыг батлах юм бол одоо юу гэхээр зэрэг валютын ханш тогтворж инфляци одоо буурах гэдээ олон асуудлууд байгаа шүү дээ. Тэгэд энэ алганыг ингэж тооцсон. За энд бол юу байна гэхээр нэгдүгээрт нь энэ далд эдийн засаг 200 тэрбум төгрөгийг далд эдийн засгаас олно гэж. Энэ чинь дотоодын нийтлүүдээр түүний 0.37% тэнцэж байгаа байхгүй. 1% одоо далд эдийн засгийн одоо 1% одоо ил болгооч аа гэд ингэж үсэхээр 345 тэрбум төгрөг олох боломж байгаа байхгүй. За энэ үл хөдлөх хөрөнгийн татвар газрын одоо төлбөрийг 22 оны хүлээгч байгаа гүйцэтгэлээс бууруулаад тооцсон. За энэ дээр 134 тэрбум төгрөг нэмээд олчих боломж байна гэдэг. Нүүрсний зах зээл дээр одоо буун хулгай байгаа. Одоо сүүлийн үед болж байгаа үйл явдлуудыг тавгд мэдчихэв. Энэ хулгай багасгах юм. Тэр дэлхийн зах зээлийнх нь үнд хөргөж худалдаа гэдэг. Ингээд үсгээр бол 700 тэрбум төгрөг одоо нэмээд олчих боломж байна. За Монгол банкны ерөнхийлөгч Монгол банкных нь одоо 24 тонн алт авна гэдэг. Гэтэл одоо 17 тонн алт авна гэдээ ороод ирсэн байна. 20 тонн болоод ирэхэд энэ дундаас нь одоо 54 тэрбум төгрөг 24 болгочих юм бол 100 тэрбум төгрөг олчих боломж байна. Төрийн өмчлөлт аж ахуйн нэгжүүдээс одоо 568 тэрбум төгрөг одоо төсөв төвлөрүүлнэ гэж байгаа. Асар их хэмжээний одоо энд өргүү зардал гаргаж байна шүү дээ. Зарим улсууд 3-4 одоо том том жил фондчихсан. Асар өндөр цалинтай маш их тансаг одоо ийм байж байна шүү дээ. Маш их хулгай байна. Энэ болгоныг засах юм бол дахиад одоо нэг 100 тэрбум төгрөг эндээс төрийн өмчөө одоо аж ахуйн нэгжүүдээс олох боломж байгаа байхгүй. За орлогын тодорхойлох боломжгүй одоо ажил үйлчлэхээс бас зөндөө их боломжууд байна. За оюу толгойтой холбоотой асуулт. Оюу толгойдоо 1.9 тэрбум төгрөгийн зэсийн баяжмал гаргаад Монголд орж ирж байгаа 680 тэрбум сая доллар. 3 доллар төгрөгийн нэг нь орж ирж байгаа байхгүй. Тэгээ энтэйгээ ажиллаж байгаа шээ. Энээсээ одоо нэмэлт олох боломжууд байна. За тэр эрдэнтэй овоолго гэдэг тавтах дээр яриад байсан. Энийг худалдая л да. Үнгүй юм гэж хаанч байдгүй шүү дээ. За энэ одоо нууц гэрээнүүд байж гэн тэр одоо урчлаг хийцсэн гэрээнүүд байж энэ болгоныг ягаад дайчлахгүй байгаа юм бэ? Ягаад ийм алдагдaltaа ийм гутранг одоо ийм төсөв оруулж ирээд байгаа юм бэ? Энийгээ засаач гэдэг ингээд одоо нэгэн сангийн амнаас ингээд ороод ирсэн шиг энд ажлын хэсгээр энийг засах боломж байдгүй юм байна. А түүхтэй юм байна. За хэр болох вэ? За болдын чахлын сангийн сайд хэрвэлээ. За Батмунг шүүний асуултанд хариулъя. За асуулт санал шүүмжил хэллээ гэж ойлголоо. За ер нь далд эдэнцгийг ил болгох, за энийг дагсан одоо орлогоо дайчлах тал дээр манай засгийн газар бол одоо бүх чадлаараа л ажиллаж байгаа. Бүх чадлаараа л ажиллаж байгаа. Ялангуяа манай одоо гол орлогыг бүрдүүлж байгаа экспортын, ялангуяа уулуурхай экспортын, за тээвэр логистик, за энэ хилийн бомбын асуудлууд дээр одоо бид одоо маш одоо хатууч гисэн зарим талдаа нэлийн хүнд тусч зарим үед бүр хилээ хаалгах хүртэл ийм хүнд байдалд ордог. За гисэн хэдий ч одоо бид энэ дээр ухралгүй маш сайн арга хэмжээнд авч байгаа. За тэрний үр дүнд харин ч одоо далд байсан зүйлүүд ил болж ялангуяа одоо тээвэр логистикийн татварын асуудлууд тэр
бас баггүй хэмжээний бид орлого олж. За орлогоосоо илүүтэйгэр тэр том эдийн засаг өөрөө аажмаар ил болж зүү зарчим руугаа явж байгаа нь өөрөө их сайн хэрэг юм байна. За тухайлбал одоо зөвхөн тээвэр логистиктэй шүү дээ нүүрсний. Одоо би одоо ганц урсгалын нэлий. Гашуун суухад цагаан адны хооронд жилдээ үндсэндээ бараг тэр бумаас тэр бум 500 сая долларын ийм далд мөнгөний урсгал хилийн цаана явсан. А ажил нь манай талд хийгдсэн байдیں۔ За энийг бид том хуулийн зохицуултуудаар одоо ил болгоно. Ил болгож байгаа. За улсын хурлд одоо өргөн барьцсан байгаа энэ уулуурхайн биржийн тухай хууль байгаа. За энийг одоо их хурл маань одоо дэмжиж бошгон баталж өгнө гэж ингэж бодож байна. За тэгхийн бол хувийн хувьсгалын бүх энэ Монгол улсын экспортлж байгаа баялагууд арилжаа нь ил болно. Ил бол. Зөвхөн тэнд арилжаалагдсан нүүрс хилээр гарна. Ийм тогтолцоо бол. За энийг бас нэг дор нэг үйлрэлт хийж болдгоон байна. Хуулийн өргөн барьсан за хил дээр болж байгаа уурхаагаас хил хүртэл зөөвөрлж байгаа энэ төвөр логистикуудыг бид хилийн үнээр худалдаж эхэлсэн байна. Хилийн үнээр тээврийн үнэн шингээд грэгээ бид одоо татвар дээр 5-7-оос аваачиж өгөөд тэнд шалгуулад гарддаг ийм системээр үгүй аажим аажмаар явж байгаа. За энэ ч зорилгоор мөн одоо бусад одоо ийм зорилготой засгийн газар энэ хамгийн том экспортлогч нүүрсний энэ компани дээр онцгой төлөв тогтоогод ажиллаж эхлээд байна. Одоо ойрын хугацаанд тодорхой мэдэгтүүц үр дүн гарна гэдэгт одоо итгэлтэй байна. За төсөв дээр орлого төлөвлөлтөн дээр бид их боломжтой байх хэвээр. За өмнө